Сайн байцгаана уу? Жүжигчин Оргилмаа байна. Look TV-гийнхний бэлтгэсэн 3 асуултанд хариулахаар ирлээ. Нууцаар дэмждэг эсрэг талын дүр байгаа юу? Alice in Wonderland-ийн улаан хатны дүрийг нууцаар дэмждэг. Twink. Яагаад тэр муу дүр танд сайнаар дурсагдах болсон бэ гинэ? Улаан хатныг яагаад ч юм гэр бүлийнх нь ингээ үл тоонсорлоснаас болоод нэг тийм буруу замаар орсон юм шиг мэдрэмж төрөлдөг. За, хэрвээ тухайн киног тэр дүрийн өнцгөөс өгүүлвэл хүмүүс түүнийг одоо ч муу гэж харах болов уу? Хүмүүс харж магадгүй хаа. Гэхдээ би бол яг энэ дүрийг маш өрөвдөлттэй дүр гэж боддог. Хэрвээ та нар Alice in Wonderland киног үзэхийг хүсэх юм бол Look TV-гээс үзээрэй.